Миний охин ямар том болсон бэ? Алга нааш ээжтэй хүрээд ир. Би таныг танихгүй. За, миний охин, усаа хийгээрэй. Ой, миний охин юу яавал яа. Заавал ингэж миний охин толгой дээр ус хийж өөрийгөө зовоожихоор аав нь боль дүүрэн дуугайч л та. Би таны толгойн дээр ч ус хийхээр гоё эдий. Гоё байд юм аа. Аха. Яа. За, тэгвэл аавдаа энэ шампунаас хийгээрэй. Шампунаас аа. За, болно, миний охин. Аав, таны үс яагаад халзан байснаа ийм урт ургасан юм? Халзан байснаа. Үгүй, аав нь ус халзан байгаагүй шүү дээ. Аав нь халзарсан байсан байхгүй тий. Чи мартсан юм уу? Яг нөгөө танай ангийн чи хүүхдүүд нөгөө танай аав чинь халзан юм биш үү ээ бөө гэдэг тэгэхээр нь би чинь ичээд санаа зовоод тэгээ би хэн дээр явж очлоо. Чимгээ эгчтэй. Тийм, Чимгээ эгч чи үс аймар халзан байсан мэт. Тэгээд тэгсэн чинь аавыг яваад утсан чи яатсан байсан мөлий? Ургацсан байсан. Тийм, ургацсан байгаад тэгээ яаж ийм болсон юм бэ? Чи хөгшиндөө хэлчихэл дээ гэсэн чинь юу санал болголоо? Энэ шампунуудыг. Тийм, энэ шампуныг тэгээд аав нь Чимгээ эгчээс нь авснаа. Чимгээ эгчд нь итгэхгүй яалаа би. Судалсан. Ингээд судлаад очсон чинь чи яалаа бүр энэ тэгээ силиконы агавламж байхгүй, 15 төрлийн ургамлын хамттай. Дээрэс нь Францын эрдэмтэд энийг бүр ингээд тэ судлаад бүр ингээд за энээс илүү сайн одоо үсэнд тэ ийм хэрэгтэй ач тустай шампунь байхгүй юм байна гээд бүр ингээд судлаа гаргаад ирсэн шүү дээ тэ. Тийм. Тэгээд аав нь ингээд хэрэглээд 14 хоносон чинь яалаа? Ургасан. Үс нь үс ургасан. Тийм, үс ургаад үр дүн гараа өстэй. Аха. Тэгээд би бүр ингээд шуналдаад 3 сар хэрэглэсэн чинь яалаа? Ийм урт ургасан. Тийм, ийм урт болсон шүү дээ. Тэгээд аав нь ингээд урт ургаад байхаар нь гайхаад одоо ахиад судалсан чинь чи юу вэ? Тэ халзралт, удамшлын халзралт, дээрэс нь үс уналт, дээрэс нь нөгөө жирэмсний дараах үс уналт тэ. Нэг бол үсээ ургуулах гэж байгаа залуус охидууд ингээд хэрэглэх юм бол үс нь ингээд хурдастай ургадаг гэдгийг нь аав нь мэдсэн байхгүй. За, тэгэхээр ийм шампунь оруулж ирсэн ах эгчтэй юу гэлээ? Баярлалаа. За, одоо яг байхгүй юм шиг л яах тэ. А зүгээр л юм уу тэ. Бас миний охиноос баярлалаа гэдэг үг сонсохгүй. Аав нь таарвал хэлнэ заа юу. Аха. Ямар хүмүүс байд юм бол энэ өшөө урт үстэй болноо. За. За чи ч одоо яаж ч хийгээд өгөөч. Аа, усаа хийгээрэй. Хийгээч яач вэ? Өө чи яаж байгаа чи юу? Нааш чи. Нааш бүрд. No. Аа, чи мөн нөө тэгээд яасыг англи нааш. Нааш. Яа. Би нэг ард дээр альчуур. Аа, за. Аав нь ажилдаа яваад шүү мэдээ миний. За. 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 Аав, та нэг л оройтоод байгаа шүү. Надад цаг гаргахгүй. За, уучлаарай. Харин би бас наад талаар чи их бодож байгаа. Тэгээд өнөөдөр цаг гаргаад бас ажлаас эрт тарнаа би амлаж байна. Та хүүхдээ ирэх гэж мэдэх үү? Энэ чинь бүр тэр нь юу юм? Хүүхд ямар хэрэгтэй? Хайрлуулах. Аа, хайрлуулах хэрэгтэй юм уу? Аа. За, би чамайг хайрлнаа заа. Аа. Одоо болох юм шүү дээ миний. За, сайн байцгаана уу? Миний охин ямар том болсон бэ? Алга нааш ээжтэй хүрээд ир. Би таныг танихгүй. Юу яриад байгаа юм бэ? Миний охин ээж л хийж тээ. За, нааш ээжтэй хүрээд ир. Чи хэн чиний охин юм? Чи яхаар ээж нь вэ? Би төрүүлсэн юм байгаа зү. Энэ чинь миний охин. Чи эсвэл ойлгохгүй байх шиг байна. Чи ч гэсэн өөрийгөө төрсөн эцэг нь биш гэдгийг мэдэж байгаа шүү дээ. Аль. Биш миний охин. Чигээд эхэлж байгаа. Би чамд баярлдаг. Баярлдаг. Орох оронгүй. Очих хаяггүй ганц би охиноо тэврээд явж байхад би намайг хайрлаад, охиныг минь хайрлаад тэжээгээд байсан чинь би баярлдаг. Тэгээ би охиноо авах гэж ирлээ. Чи юу яриад байгаа? Аа? Чи 3 настай охиноо хаяад эр дагаа яваа үсттэй. Тэр үе чи охиноо хайрлахгүй байсан. Чи одоо ирчээд юу миний охин авч явна, чи юу яриад байгаа? Ой залуу. Чи хүний хүүхэд гэртээ хорж байлгаж байгаагаа мэдэж гин үү? Аа? Цагдаагийн байгууллагаар ядбал чи ямар ялан дунахаа мэдэх үү? Эмнэлгээр явсан ч чиний төрсөн эцэг нь биш гэдэг чинь нотлогдоно, ойлгосон уу? Би чамайг яасан чи цайтал явна шүү. Үгүй, би аавтаа, би аавтаа, би аав. Аа, намайг аваач. Аа, намайг аваач, би явахгүй. Баярлалаа.. Гэхдээ энэ сонголт нь хэн хэнд нь хэрэгтэй. Одоо бүх зүйл байрандаа л орлоо. Чи ч гэсэн жаргаж амьдрах хэрэгтэй үсттэй. Намайг уучлаарай. Гэхдээ чи юм уу? Зүгээр яваа, би мэдчихэв. Аава! Үгүй. Үгүй, миний охин. Чи яаж ирсэн юм бэ? Ээж хүргэж ирсэн, тэгээ буцаа явцаа. Аава, таны ус муухай болсон юм. Би яваа. Үсэн дээр чи ус хийгээд өгөх үү? Ясаа аавынх нь муухай болчих. Аа. Харин чи байхгүй болохоор аав толгой дээр ус хийж чадахгүй. Үс муухай болчиход шүү дээ. Энэ охин аавынхаа чимээс холдохгүй шүү дээ. Аа?